За, сайн уу манайхаан, би одоо CS-ээр одоо stream хийх гэж байна. За шууд контроос олчлаа, калаш авлаа. Тэгээ манайхан donation явуулаарай. Би donation авч байгаад үсээ будуулна. Тэгээд микрофон авч өгч байгаа. Тэгээ гоё косплей хийх. Аа яа, яс яс энэ чинь юу лээ? Буу хайдгүй лүү? Яагаад гацаад байгаа юм болов? Аа, та нар яагаад гацаад байгаа юм мэдэж байна уу? Би рэп гүйж, би рэп гүйж шүү. Рэп рэп манайхан би рэп. Аа, рэп! Өвчлээ. За манайхан donation илгээгээрэй, би дараа нь бараг хагас нүцгэн суух косплей хувцас авах та. Буцаа буцаа буцаа. Ястаа үхчлээ яана. Яа, за за контр юм утгагүй манай, би контроос гарлаа. Манайхан битгий гараад ил дээ. Одоо би гоё хүн муулъя. Бити бити багсараа, манай үзэл битгий багасгаарай. Хэнийг муулах вэ хэдүүлээ? Ким Кардашьян чи үлээ үхчлүү байгаа л үү лээ. Зүгээр хэжэлээ хөгжилтэй бичлэг үзье те MFTV. Гаа карамтлах юм гоё те за. Гүйлгээ гүйлгээ үзчих дөө, эднийх ер нь урт гартай байд юм уу? Би гүйлгэж үзэхгүй бол чаддаггүй. Гоё зодоо үзэх юм уу? Манайхан битгий багасгаарай гүйж шүү. Сүүлд нөгөө зодолддог юу лээ? Black Combat юу лээ? Mortal Kombat. Black Kombat-ын монгол залуучуудаас алинтай нь үерхүүгүй лээ шүү дээ би. Тэр цаана зогсож байгаа юм нэг юм урт ирүүтэй ах байгаа. Тэр чинь ах биш зөө юу. Бид нартэй чицүү за өнөхөн зөө юу амар дээр зодолддог тусгай мусгаад явдаг зөө. Шууд буудал за буудалж муудаа зөө. Тэгсэн хутан ботхдоо нэг барин унгаашдаг за. Бүр ёо ийм залуутай үерхвэл амар гоё хаа. Шууд баар ороод хэнтэй ч хамаагүй зодолдоол. За хэдүүлээ одоо Blackpink-ийн талаар ярья. Blackpink-ийн ер нь яг зүгээр тэтгэх санагдуу та нарт зөв ингээ бүжиглж чадахгүй зөө, зүгээр амар эвсэлгүй мөртлөө зүгээр хүн амар хичээдэн шүү дээ. Тэгээ амар хичээсээр байгаад үр дүнд хүрсэн гэх юм уу. Намайг бүр амар үнэндээ яг Лизатай амар ижилхэн мижилхэн гэж хүмүүс андуурдаг. Гэхдээ би Лизагаас бай. Ийм Лиза энэ би юм гээл ойлгочих. Sorry, Blackpink-ийн зүгээр sorry уучлаарай. Тэр Blackpink мундаг respect. BTS шинэ дуу юм уу? 2 сарын өмнө. Oh my gosh. 2 сарын өмнө гэж ямар залхуу байна. Oh my gosh. Dynamite гэдэг дуу нь шүү дээ. 28хан 50 юм биш. Oh my gosh. Бүгд бүтэн 5 жилийн турш надаас муу байна биш гэж юу. Та нар энийг үзсэн үү? Амар гоё зүгээр ингээд загас чинь амар ингээд хэцүү шттэ, ингээд туулгал дээр очиж загас бариад гэдсэн дэх хөтийг аваад тэгээ ингээд задлаад иддэг. Тэгсэн чинь шууд идчихдэг төхөө. Туна спрей тэгээ шууд задлаад идчихдэг. Oh my gosh. Тэгээд энэ хэдүүлээ сонирхоо Facebook руу наръя л да. Туна ингээд иддэг л яадаг лээ. Тэгээ ингээд задлаад идчихдэг амар амар юм бэлээ. Ваа, энэ халуун ногоотой таарчлаа. Уг гурван төрөлтэй байхгүй: цэнгэр, улбар шар, улаан баха. Би халуун ногоотойд нь дуртай. Яагаад гэвэл би халуухан Тагашима. Би танайд амар гоё хов ярьж гэж. Эмэгтэй офшор штэ. Тэр чад бичвэл яах вэ бүр эмэгтэй офшор never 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 намайг сонирхдаг залуу биш төхөө. Миний сонирхолтой залуу биш. Гэхдээ нүд нь амар сонирхолтой. Амар гоё юм. Амар халуун ногоо. Аа, амар халуун ногоо. Халуун ногоон дуртай хүмүүс зүгээр энийг идэ. Амар халуун шатаад байна. Миний аман дотор зүгээр том миний сайт яваад байна. Аа. За хэдүүлээ бол одоо тэгвэл энэ сонирхолтой хэдүүлээ NBA үзье. Хүн болгон сагс үздэг шүү дээ, тэ сагсыг үзье. Golden State-ийн LeBron James-ийг үзье л да. LeBron. Michael Jackson чи юу лээ? Аль багийнх вэ? Oh my gosh, би мартаад байна. Гэхдээ энэ чинь шар Lakers-ийн чинь юу лээ? Энэ хар залуу чинь Curry, Stephen Curry бол надад амар таалагддаг. Энэ хар залуу бол их амбиц өндөртэй, сайн тоглодог, сайн үсрэлт сайтай. Надад таалагддаг. Тэгэхээр хамгийн таалагддаггүй надад сагсчин бол Степен Карри заяа. Хэзээ ч торгуулийн цохилтыг Степен Карри шиг хийдэг хүн байхгүй заяа. Гэхдээ never never Роналдо шийдний мангас. Монголчийг ярь, монголчийг ярь. Монголч та монголч амар гоё ховны сэдэв. Яа, монголчийн тоглоод ингээ хожигдоод байдаг энэ Vitality-гийн баг амар тэнэг те. Зөгийн мүг хийж явах шиг юу яах гээд байгаа. Манай монгол Чингис хаан баг чинь тэр зүгээр зөгийн их ор юм ааш. Ингээд тэнэг утгагүй. Монголчийнхан гэхдээ зүгээр зөвлөхөд би CCTV 0.8 дээр тааруулчихаарай гэж зөвлөмөр байна. За тэгээ рейтинг 25 мянга дээр тавьчих. 1.6 шиг. Тэгэл GG. За ингээ бүх сэдвээр ярьлаа. Одоо би анх удаага stream хийж болохоор намайг уучлаарай. Тэгээ би амар зүгээр ингээд зүгээр танд гэж би ингээд зүгээр амар сандраад хийж чадахгүй байна. Тэгээд над руу амар ч donation явуулаарай. Тэгэх юм бол би зогсоохгүй. Тэгээд энэ компани надтай холбогдоорой please гуйж юм. Би зүгээр энийг чинь үнэгүй рекламдчлаа тэхүү. Танайх амар гоё тэгээ би иддэг. Гэтэ над руу холбогдоорой гуйж юм. Хаацайгүй зарагдгийг чинь мэднэ. Тэгээд хамаагүй шүү дээ. Donation ядаж илгээгээрээ тэгээд хүмүүсийн эрчүүдийн сонирхолтой Lambo ганц үзчихье те. Lambo машин, Lamborghini, Lambada болох гээд юм. Яах вэ би? За энэ уйтгартай машинаар чи яах вэ дээ намхан тэгэл энэ зүгээр ганцхан давуу тал нь зөө юм хашлагатай юм чип буудаг хотхон руу зүгээр доогоор шургаа орчдөг за гардаг хаалгаар нь cat girl байла стримдээ улам туршлагажих болно, баяртай. За сайн байцгаана, өнөөдрийн хамтран ажилласан Туна Спрайт байлаа. Гурван төрлийн амттай. Ер нь бол хаа сайгүй зарагдаж байгаа tuna spread байлаа. Тэгээд хаан ч идэхэд тохиромжтой аялал зугаалга ер нь тэгээд хаан ч хамаагүй ер нь хаан ч хамаагүй аваад яваад идэхэд тохиромжтой эрүүл бүтээгдэхүүн байгаа шүү манайхаан. Хэрэглээд үзээрэй манайхаан. Баярлалаа, баяртай.